Дэлхийн цээжинд орших эртний түүхт нүүдэлчин Монгол улс цаг хугацаатай уралдан хөгжин дэвшсээр зөвхөн өндөр хөгжилтэй орнуудад л сүндэрлдэг хэмээн ойлгож байсан тэнгэр вагантсан өндөр барилгууд хот суурьнд минь сүр нэмж хөгжил дэвшлийг илтгэнэ. Барилгын салбарын хурдцтай хөгжлийн нэгэхэн тулгуур болсон Цонх Construction компанийг та бүхэнд танилцуулж байна. Анх 2004 онд зах зээлийн эрэлт хэрэгцээг хангахаар Монголын барилгын зах зээлд төрөл бүрийн бидний хил занссан вакуум цонхыг үйлдвэрлэж эхэлсэн билээ. Эдүүгээ хүртэл 9 жилийн ариун туршлагатай манай хамт олон нэгэн зорилго дор эвсэг нэгэн гэр бүл болон чанарыг эрхэмлэн ажиллаж байна. Цонх хаалганы угсралтын цехийн өргөтгөл шинтгэлийг 2012 онд хийж Герман Туркийн хамтарсан Кабан фирмийн хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжүүдийг авчирч суйрлууллаа. Ингэснээр цонхны бүтээгдэхүүний чанар улам их сайжирч хөдөлмөрийн бүтээмжийг дээшлүүлсэн. 2 инженер, 6 мэргэшсэн ажилтнтай энэ хамт олон 1200-аас 1400 ширхэг хуванцар болон металл хийцийн цонх үйлдвэрлэн гаргах боломжтой. Бид иргэд болон албан байгууллагын захиалгаар холбогдох техникийн бичиг баримт болох MNS 5830 2007 стандартын шаардлагыг хангасан хэд хэдэн төрлийн цонхыг үйлдвэрлэж байна. Тухайлбал стандарт цонх, Сибирийн цонх, металл гадаргуутай хуванцар цонх, Европ цонх, брэнд цонх зэрэг нийт 5 төрлийн цонх хаалгыг хүссэн хэмжээ загвар, өнгөний сонголт, төрөл бүрийн иж бүрдэлтэйгээр санал болгож байна. Урт хугацааны амжилттай ажиллагааг харилцагч байгууллагуудаас санал болгож, эх орныхоо хөгжил дэвшлийн төлөө салбартаа тэргүүлэн ажиллаж байна. Бидний үйлдвэрлэн гаргаж байгаа бүтээгдэхүүн үйлчилгээ нь хэрэглэгчдийн таашаалд нийцсэн сэтгэл хангалуун байдагт бид улам урамшин, урам зоригтой ажиллах эрч хүчийг олж авдаг. Цонх Construction компани байгуулагдсан цагаас эхлэн Монголын томоохон барилга угсралтын компаниуд болох MCS Property, Mod Property, Монгол Sky, Хасууд Цамхаг, Сайхан Булган, Битүү Construction, Buyers Construction, Тэлмүн Лам, их үйлсийн эрэлт зэрэг нэр хүнд бүхий томоохон байгууллагуудтай бизнесийн хамтын ажиллагаагаа өрнүүлэн Монголын барилгын салбарын томоохон бүтээн байгуулалтад хамтран ажиллаж байна. За сайн байна уу. Би MCS Property компани төслийн ахлах инженер Золоо Хоёр байна. Тэгээ манай Будда Виста төсөл дээр Цонх Construction компани 4200 м квадрат цонхыг амжилттай суйрлуулсан байгаа. 2012 онд хийж гүйцэтгэсэн ажил байгаа. За энэ цонх угсрах ажил нь нэлээд нарийн ажиллагаатай байсан. Тэгээ шинэ батлагдсан норм дүрмийн дагуу хийгдэх шаардлагатай байсан. Манай компаниас зарласан тендер шалгарсан Цонх Construction компани энэ ажлыг маш амжилттай хийж гүйцэтгэсэн байгаа. Тус компани ерөнхий суулгалтын чадварлаг хамт олон нь MNS 6266 2011 стандартыг өөрсдийн үйл ажиллагаанд амжилттай нэвтрүүлж, цонх хаалганыхаа суулгалтын ажлыг түргэн шуурхай, найдвартай, чанартай хийж гүйцэтгэж байна. Цонх суулгалтын стандарт дөнгөж 2011 онд батлагдсан. Үүнээс өмнө суулгаж байсан цонх нь дулаан алдалт ихтэй, шороо тоосны нэвчлэлт өндөр зэрэг дутагдaltaй байсан. Иймд бид 2 жилийн өмнөөс Оросын холбооны улсаас цонхны дотор хуванцар амлгааг оруулж ирсэн. Мөн Орос мэргэжилтнүүдээр суулгах арга технологиг ажилчдаа сурган амлгааг нэмэлт дулаалгатай хийж эхэлсэн нь хэрэглэгчдийн таашаалд нийцэж байгаа. За өнөөдөр орон сууцнд одоо амьдарч байгаа иргэдийн тав тухтай байдал амьдрахад одоо нөлөөж байгаа үндсэн зүйлийн нэг нь бол барилгын цонхны чанар юм. Тэгэхээр барилгын цонхны чанар бол үндсэн 3 хүчин зүйлээс нөлөөлж байгаа. За нэгдүгээрт бол цонхныг хийж байгаа үндсэн хийц материал болон иж бүрдлийн болох эрзэн зэрэг нууц түгжээ. За хоёрдугаарт цонхны шилгээ байна. За ер нь цонхны шилгээ бол нийт цонхны нийт талбайнхаа 70-аас 80%-ийг бол эзэлдэг. За энэ утгаар бол цонхныхаа дулаан техник үзүүлэлтэнд бол маш чухал үүрэгтэй шилгээ. За гурав дахь хүчин зүйл бол цонхны суулгалт юм. Тэгэхээр цонхны суулгалт бол ер нь цонхныхаа чанарт нэлээд одоо нөлөөлөх хүчин зүйлийн нэг гэж ойлгож болно. Ер нь одоо бид нар ямар ч одоо чанартай цонхыг муу суулгасан байхад муу цонхол болдог. За суулгалтын дараа бол одоо заашгүй амлгаа ярьдаг. За тэгэхээр бол өнөөдөр бол зориултын хуванцар материалаар дулаалгатайгаар бол амлгаа хийх шийдэл бол гараад ирсэн. За манай компани бол өнөөдөр үйлдвэрлэж байгаа бүхэл цонх, за хийж байгаа шилэн багц, за суулгаж байгаа цонхондоо бол дээрх одоо стандарт техник шаардлагыг одоо бүрэн хангасан одоо бүтээгдэхүүнийг одоо хэрэглэгчтэй бид нар өргөж мөн ажил үйлчлэгийг үзүүлж байгаа гэдгийг дуулахад таатай байна. Цонх Construction компани ард иргэдийнхээ хүсэл шаардлагад нийцсэн өргөн сонголттой хуванцар болон металл цонхнуудыг хүссэн хэмжээ загвараар үйлдвэрлэн нийлүүлж, суйрлуулалтын үйлчилгээгээ Улаанбаатар хотын төв байр, Дархан, Эрдэнэ хотууд, мөн Сэлэнг, Хөвсгөл, Завхан, Архангай, Баянхонгор, Хэнтий зэрэг аймагуд дахь салбар үйлдвэрүүдээрээ дамжуулан хэрэглэгчдэд хүргэж байна. За манайх нодон намар энэ Цонх Construction гэдэг энэ сайхан вакуум цонхны үйлдвэрээр бүх цонхоо солиулсан юм байна. Тэгээд одоо энэ цонхыг сольсон үйлдвэр маань үнэхээр сайхан үйлдвэр гэж би бодож байгаа. Намайг маш их баярлуулсан. Яагаад гэвэл их сайхан дуу чимээгүй одоо тав тухтай их дулаахан үйлчлөө. Бүхнийг нэг дороос гэдэг шиг эднийх ийм сайхан Оросын ийм сайхан хуванцар бүтээгдэхүүнээр хийсэн амлахайг шууд суулгаж өгöd явсан. Тэгэхээр зэрэг энэ амлага бол одоо ерөөсө хамтдаа ингээд одоо ингээд бүгдийг хийж өгч явсан болохоор энэ ёстой надад нэг сайхан төхөмтэй сайхан одоо болсон учраас энэ байгууллагт үнэхээр би баярлсан, талархсан бол хэлмээр байгаа юм. Салбартаа амжилттай манлайлан ажилласныг үнэлж, засгийн газар, барилга хот байгуулалтын яам, цонх хаалга үйлдвэрлэгчдийн холбоо зэрэг олон байгууллагуудаас шагнагдаж байсан. Дулаан, чанартай, тав тухтай бүтээгдэхүүн үйлчилгээг хэрэглэгчдэд хүргэх нь Цонх Construction компани тэргүүн зорилт юм аа.